Жижиг гишүүний асуудлыг яг үргэлжлүүлээд асууж ийн гэж ойлгоорой. Асуудлуудаас адилхан хандгаж ирсэн. Тэгээ ерөн зүгээр үгээрээ заа гэдэг те бүгд. Постэр зураг авахулах янз янзын видео штөрхөд ихтэй бүгд сайхан уянгалаа заал гэдэг. Үйлдэл бодлого төсөв санхүү тавьж өгөхөөр дандаа эсрэг байх шүү бид нар. Тэгэхээр энийг одоо бидээс төрийн байгууллагууд бас хандлага өөрчлөхөөс эхлэх ёстой гэж үзэж байгаа. Тэгээ ингээд өнгөрсөн цаг хугацааны явцад бас хараад ахаар нийслэл за тэгээд дээрэс нэмэх нь дооронд өмнө говь хоёр л хүүхдийн төлөө төсөв тавьсан юм байна. Тэгээ би энэ гурван засаг захиргааны нэгжид бас баярлалаа гэж хэлэх гэж байна. Хандлага нь зөв байна. Манай Бадмаа гишүүн өөрийн дорнотын засаг дээр бас тэр соёлыг суулгаж бас өгсөн юм бэл. Тэгэхээр яг энэ дээр би бас нөгөө Бадмаа гишүүн энэ хуулийг санаачлаа явж байхдаа бас засаг дараагаар ажиллаж исэн туршлага дээр үндэслэсэн гэж байна. Тэгэхээр ерөн зүгээр энэ хөтөлбөрүүдийг та бас улсын хэмжээнд хэрэгжүүлэх ихэд ерөн ямар акцес дэвшил гарна гэж тооцож байгаа төсөөлүүд юу байна? Ерөн зүгээр доромтод хэрэгжүүлэхэд ямар одоо үзүүлэлтүүд гарч ирсэн бэ? Хүүхдийн хөгжил, сурлага, тэ өсөлт төгжил дээр ер нь юу гарч ирсэн? Энэ одоо бас нэг түүхээсээ хуваалцаач гэж хүсэж байгаа. За хоёрдугаар ер нь засаг дарганы ажлыг бол энэ чиглэлдээ үнэлж хэрэгтэй. Байгаль орчны асуудал буюу тэр дундаа газрын дөрөвтлөөс яаж сэргийлж байгаа? Хүүхдийн эрхийг яаж хамгаалж байгаа? Хууль зүйн туслалцааг хэрхэн яаж зохион байгуулж байгаа? Энэгээр л дүнж хэрэгтэй. За ажлын байрыг яаж нэмэгдүүлж байгаа шин. Тэгэхээр энэ үзүүлэлтүүдийг бид нар бас цаашдаа одоо ерөнхий сайд одоо сайд нар маань одоо үр дүнгийн гэрээ гэдэг юм уу гүйцэтгэлийн гэрээ байгуулахдаа анхаараач гэж байна. Би ерөнхий сайдтай санал нэг үлээ. Сая пост явж байхыг харсан. Яг хүүхдийн асуудал ярингуут нь яам тамгын газар ирээд байлаа. Тэр хэрэггүй. Ерөнхий сайд бас шулуухан хариулж ялла шүү дээ. Зөв. Одоо харин байгаа хуулиудынхаа хэрэгжилтийг хангаад төсөв мөнгө тавьдаг жоохон үйл ажиллагаагаа бид нар ил тод жоохон процессжуулж өгөх хэрэгтэй байна. Тэрнээс биш одоо ингээд хүүхдийн нэр бариа сайхан байгууллага байгуулад яам байгуулад явахгүй гэсэн. Одоо харин байгаа хуулиа л хэрэгжүүлье. За цаашдаа энэ зүгээр улсын хурал дээр байгаа энэ хуулиудыг нэгтгэж хилцэх боломж байх уу? За одоо гэр бүлийн үйл хэлцээ явж байгаа. Араас нь гэр бүлийн хөгжлийг дэмжих хууль орж ирж байгаа. За энэ хараа тустай. За үүний дараа бас манай мөнх сайхан гишүүн бас хүүхдийн эрхийг хамгаалах чиглэл нэлээхэн томоохон хуулийн төсөл барьсан. Сургуулийн орчинд хүүхдийн аюулгүй байдлыг хангах хууль байгаа. За ингээ Бадмаа гишүүний хууль байна. Жишээ нь энэ хоёрыг бол би зүгээр нэгтгэхэд бас нэг сайхан иж бүрэн хууль гаргачихаасаа гэж бодож байгаа зүгээр. Хууль санаачлагч нар маань бас нэг уулзч ярилцаач. Нэг ажлыг гаргаад яваад үзүүл яа дээ. Уйлдахынууд байгаа да. Би энэ чиглэлд нь бас анхаараач гэж байгаа. За дараагийн нэг юм бол одоо энэ хүүхдүүдийн хөгжлийн төвүүд байгуулна гэж байгаа. Энд ажиллаж байгаа багш ажилчдыг ер нь яаж дэмжих юм бэ? Эднүрийг өөрөө яаж хөгжүүлэх юм бэ? Энэ хүмүүс ер нь олдцсон хэр байгаа юм бэ? Энийг ярьж шийдэн штэ. Тэгэхээр би ер нь зүгээр цаашдаа хүүхдийн хөгжлийн төвхөөс илүүтэй тэр нийгмийн одоо хөгжлийн төв энэ дээр нөгөө тэтгэврт гарсан ахтнууд маань түр мөнх хэсгэлэн гişүү хэлж байгаа шиг үл ажилдаг, урамшууллаар тэтгэвэр дээр нэмэлт орлоготой байдаг, нийгэмдээ бас идэвхтэй хүүхд залуучуудынхаа тэр энерги дунд байдаг. Тэр орчныг бид нэр бүрдүүлж өгөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ чиглэлд ер нь төсөл санаач нараас бас ямар байр суурьтай вэ? За эцсийн асуултын хүүхдийн 100 мянга байна. Энэ зөв бодлогоо. Гэхдээ энэ мөнгө шаардлагагүй нэг хэсэг байна. Нэг 85% нь авт юм шиг байна. 15% ч юм уу яг энэ авах шаардлагагүй тэр хэсгийн мөнгүүдийг бас зөв ашигламаар байна. Энэ хуулийн маань одоо дагж байгаа хууль дээр баялагын сангаараа бидэд оролдож байгаа. Хүүхдийн төлөө зөвлөлтөө ер нь мөнгө зарцуулах хэрэгтэй. Гэхдээ яг одоо баялагын сангаас явждаг дараа нь ингээл бас нэг нийгмийн сегментийн асуудлыг шийдэхдээ дахиад энийг хөндөд ороод ирэх үедээ. Тэгэхээр би за хариулъя. За хууль санаачлагч Бадам Сүрэн гишүүн хариулъя. Сайн зураг гишүүний асуултанд хариулъя. За улсын хэмжээнд энэ төсөд бол үр дүн гарна гэдэгт бол 100% итгэлтэй байгаа. Яг тэгэхээр хүүхдүүд бол хүн болох байгаасаа хөлөг болох унагаасаа гэж сурсан эрдэмтэн сураар бааж болохгүй гэж хүүхэд байхдаа л хамгийн их одоо бие хүн бол төлөвшөх бүх зүйлээ олж авдаг учраас хүүхэд наснд нь бид нар ачаал даадаг, багаар ажилдаг болгож өгөхөд төрөөс нэмжлэг үзүүлэхгүй болохгүй. Ахмад хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүүхэд гуравт төр заавал анхаарал хандуулдаг. Энэ бол ямар ч одоо дэглэмттэй дэглэмээс үл хамааран ингэж одоо ажилтдаг учраас энэ дээр бол үр дүн гарна гэдэгт бол 100 одоо итгэж байгаа. Дорнод аймгийн тухай та асуулаа. Дорнод аймаг гэхэд төсөл хэрэгжсэн 3 жилийн хугацаанд нийт 23436 хүүхэд энэ төсөлд хамрагдсан байна.
Өөрөөр хэлбэл жилдээ 7500-аас 9000 хүүхэд хамрагдаж байна. За бага дунд ангийн нийт хүүхдүүдийн 45-аас дээш хувь нь үүнд хамрагдаж байгаа. Гэхдээ энэ нөгөө мөнгө нь хязгаарлагдмал буюу Дорнод аймагт жилдээ 9000 хүүхдийг сургахад зориулж 1.8 тэрбум төгрөг. Өөрөөр хэлбэл 1 км хатуу уучлалтай авцам тавих мөнгөөр Дорнод аймгийн нийт 9000 хүүхдийн хүсэл сонирхолд нийцсэн дугууланд бол дэмжлэг үзүүлж ажилласан ийм дүн гарсан байна. За мөн тусгай хэрэгцээ зулан эмзэг үлгийн хүүхдүүдийн 21-ээс дээш хувь нь хамрагдсан гэдэг одоо ийм статистик дүн байна. За дээр нь багш нар бол дагаад хөгжд юм байлээ. Ер нь багш бол ингээд нөгөө арга зүг их эзэмсэн байдаг учраас хүүхдүүдээ хичээл нэмэлт сургалт орохын тулд өөрийгөө маш их хөгжүүлж бэлддэг юм билээ. Ер нь бусад одоо өмнөд төрш өмнөд Солонгос зэрэг улс орнуудад ингээд хичээлээс гадуурх ийм секс дугууланд бол одоо хамруулахад нэлээд одоо төсөв зардал хэрэгтэй байдаг учраас энэндээ маш их одоо хөрөнгө мөнгөө эцэг эхчүүд нь бас нөөцлөдөг. Энэ нь бол их одоо том бас ачаал болдгийм билээ. Монгол улсын хувьд бол нөгөө хөгжиж байгаа орн учраас энэ зүйл дээр бид нар одоо зарцуулахаас өөр аргагүй болоод байгаа. За хүүхдийн 100 мянган тухайд бол ер нь ахуй хэрэгцээндээ голцсон зарцуулагдаад байгаа учраас хүүхдийнхээ хөгжил рүү нь одоо зориулсан ийм тодорхой бодлого ер нь дэмжиж өгөх зүйтэй байна гэж үзэж байгаа. Тэгэхээр Дорнод аймгийн тухайд тэгэхэд ингээ нийт эцэг эхчүүдтэйгээ одоо яриа хэлцэл хийж манай одоо багш нарын зүгээс тэгээд эцэг эхчүүд бол хүүхдийн 100 мянган төгрөгнөөс 20 мянган төгрөгийг энэ хүүхдийнхээ одоо сургалтанд зориулж одоо хамтарсан оролцоотой одоо ийм хөрөнгө оруулалтын хэлбэрээр явж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо эцэг их оролцсон, тэгээд төр орон нутаг оролцсон, тэгээд сургууль багш нар оролцсон. Тэгээд хамтдаа ингэж тал талаасаа одоо хамтарсан хөрөнгө оруулалт хийгээд явхаар энэ бол их тодорхой үр дүн гарч байгаа ийм бас үзүүлэлт байгаа гэдгийг бас танд хэлье. Баярлалаа. За хууль санаачлагч Эрдэнэт гишүүн, Скватер Эрдэнэт гишүүн хариулъя. За сайн зэрэг гишүүн бас маш чухал юм асуулаа. Бидний өмнөх баталсан хуулиуд нь хүний нөөцөө сайн бэлдээгүй орхичдаг. Хэн яг хийх гээд байгаа хэрэг хүүхдүүдтэй хэн ажиллах гэдэг хүмүүсийг бид нар бол одоо маш хахаас багш нараар бол хамгийн гол цөмөр бол багш нар байх болно. Одоо бид нар багшныхаа нэмэгдэлт орлогыг нэг хэсэг яаж нэмэхээр одоо манай сургуулиудаар яваад танаа багш нар ховын секс дугуулан ажиллуулж гэнэ гэдэг баг тийм нууц судалгаа байдлын юм авч хязгаарлаж байсан шүү дээ. Энэ өөрөө нэг талаар бол маш буруу байгаа. Секс дугуулан одоо нэмэлт авяас хүүхдүүд өгье гэж байгаа тэр багш ажилчдыг хязгаарлаж ерөөсө болохгүй маа. Тэгтээ тэргүй одоо 2 цаг илүү ажиллуулах одоо цалингийнхаа санд багтаагаад 2 цагаас илүү цаг өгөхгүй өтер гэдэг нэг юм төсөв дотроо багтсан жижиг одоо бодлоор ингэж явсаар хагаад бид нар хүүхдүүдэд хөдөлгөөнгөө болсон багш нарыгаа ч гэсэн хөгжүүлэх асуудал дээр хязгаарлаад байгаа. Тэгэхээр энэ хуулиар бол бид нар хагас сайн бүтэн сайнд хүн өөрийнхөө боломжоор хүүхдийн амралтаар зуны одоо бусад улс орнууд бол summer school гэж явдаг. За сайн зэрэг гишүүн тодруулъя. За тэгээд манай хууль санаагч нар бас хуулийн төслүүдтэй сайн уялдуулж ажиллахад анхаараарай тэгээд гэж хүсэж байна. Хоёрдугаар энэ хууль маань жоохон тунхагийн шинжтэй байгаа учраас жоохон процессын хэмжээнүүдийг оруулж өгмөр нь хин юугаар хариуцах. Одоо жишээ нь хүүхд хамгааллын тухай хууль бол байгаа шүү дээ. Гэтэл одоо одноодоор гахалж байгаа үе тэнгийн дээрлэхтэй асуудал. Зохицуултууд нь байгаа мөртлөө процесс нь байхгүй, хэн хариуцах нь байхгүй, төсөв нь байхгүй байхгүй. Тэгэл ингээ бухарцсан. Тэгэхээр энэ зүйлүүд рүү анхаарья гэдэг зүйл байна. Тэгээ ерөн зөв хүүхдийн одоо хөгжлийн төвүүд гэдэг юм уу хүүхдэд үйлчлэг үзүүлэх гэж байгаа зүйлд гэртээ нойрхон зүгээр шүү. Гэртээ нойрхон байх нь зүгээр шүү. Тэгэхээр энэ 20 минут хотын концепцийг цаашдаа ярих ёстой. Ерөн зөв хүүхдийн хөгжлийн асуудал ерөөсө хот төлөвлөлтөөс эхлээл бид нар амьдрах орчноос эхлээд ярих ёстой. Тэгэхээр энэ лугаа бас анхаарья гэдэг зүйл байна. Тэгээд мэдээж одоо хүүхдүүдийн спорт урлагаар дэмжих нь зөв. Спортунда багийн спортыг сайн дэмжээрэй. Усын спортыг дэмжээрэй. Аминч биш багаараа үүрэг хариуцлага хүлээдэг гарсан тэр гавьяа шагналыг хамтаараа ингэж За үгэлээ. За хурал